За, өнөөдөр 5 сарын 29-ний өдөр манай Хөвгөн хаан хийдийн Эрдэнэ хамб, Хөвгөн хаан бол Эрдэнэ хамбын хийдийн энэ их баг төөрүүдийн соёлын бие төв, дурсгал төв, энэний одоо Буман Баазар сад сүмийн сэргээн сурталчилах ажил одоо ингээ явагдаа хийгдэж байна. За, ерөнхийдөө энэ бол моднууд нь бол илжрээ дээвэр нурах эрсдэлтэй болцсон байсан. Тэгээд одоо энэний дээврийн өн модны ажил болон дээврийн ваар авагдаад энэ модын хийцлийн ажлууд нь одоо